За энэ зээлийн хилцээрүүд өнөөдрийн байнгын орооны хурлаар орж ирж байна. Тэгээ ер нь энэ гадаадын зээл тусламжийн асуудал ялангуяа хөнгөлтэй зээлүүдийн зориулалт зарцуултыг нэлээд их анхаарч үзэхгүй болохгүй байна гэж ийм одоо санагдчихж байгаа. Тэгээ яагаад гэхээр бид нар төсөв батлагтай төсвийн санхүүжилт хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл хөтөлбөр болгоныг нэг бүрчлэн үнийн дүнтэй зориулалттай ингээд баталдаг. Гэтэл энэ төсвийн нийт зарлагын нэлээн томоохон хувийг эзэлдэг гадаадын хөнгөлтэй зээлээр санхүүжүүлэх гэж байгаа тэр төсөл арга хэмжээгээ нэг бүрчлэн гэж үздэггүй. Жишээлх юм бол одоо өнөөдөр засгийн газрын үрийн тааз, Монгол улсын үрийн тааз бол маш их өндөр болсон байгаагээд өрөө нэмэгдүүлэхгүйгээд бүгдээрээ ярьдаг ч гэсэн ийм их олон улсын хөнгөлтэй зээлээр юуг санхүүжүүлэх гээд байгаа, ямар ач холбогдолтой юм гээд энийг хардггүй зүгээр л багцлцдаг учраас энэ дотор юу явдгийг тэр болгон мэдэхгүйгээр бид нар конопо дарддаг. Яг одоо өнөөдөр энэ Азийн хөгжлийн банкны зээлээр санхүүжигдэх гэж байгаа зүйлийг харахад нөгөө төсвийн хөрөнгө оруулалтын жагсаалтанд оруулж чадаагүй тэр сум суурингийн аймаг орон нутгийн барилга байгууламжийн засвар масвар гээд бүрний тиймэрхүү юмнуудад бид нар энэ их хөнгөлтэй зээлээ зарад явж байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр би байнгын орон дээр хэлсэн одоо удахгүй 2020 оны улсын төсөв батлагдах гээд ороод ирэхэд энээс өмнө энэ гадаадын зээл тусламжийнхаа үр ашиг өгөөж энэ зарцуулт ашиглалтын байдалд нь улсын хурал үндэсний аудитын газраар дүгнэлт хийлгээд авч хэлцэх хэрэгтэй. Ялангуяа одоо өнөөдөр орж ирж байгаа 4-5 төслүүд бүгдээрээ л зээл нь хүүгүй 0% хүүтэй гэж орж ирээд байгаа юм. Тэгээ сүүлийн үед энэ гадны байгууллагууд чинь бид нарт юм хүүгүй зээл өгдөг болцсон юм уу? Эсвэл хүүгийн зардал нэмэгдэнэ гэж гişүү дэмжихгүй учраас гээд ингэж худлаа мэдээлэл оруулаад байна уу? Би бол гайхаж байна. Яагаад юм зээлүүд ингээд бөөм бөөнөр хүүгүй болчиход байгаа юм бэ? Тэгэхээр энэ асуудлыг ер нь нэлээд хурцтай ярихгүй бол одоо 5-6 юм санхүүжилтийн хэлцээрүүд бол орж ирж байна шүү. Тэгээд улсын хурлын дарагд онцгойлон энэ зээл тусламжийнхаа үр ашиг дээр эргэж харахгүй бол өнөөдрийн төсөвт суугаагүй ч гэсэн дараа жилийн тэрний дараа жилийн төсвөөс л энэ чинь эргэн төлөгдөх зээлүүд шүү. Тэр энийгээ та нэг үндэсний аудитын газарт үүрэг даалгавар өгж аваад зарлагын хяналтын дэд хороотой бид нар энийг авч үзье. Ялангуяа төсөв баталтахаас өмнө гэдэг энэ саналыг хэлэх гээ. Баярлалаа.